I think we can stay in the league, play better, because in the last match we see that we have attitude, character that we can win. Сүүлийн тоглолтын зорилго нь гэх юм бол мэдээж хожих зорилготой. Өөр юу ч хэрэггүй. Сайн тоглоод үр дүн л чухал гэсэн. Сайн тоглоод үр дүнгээ авч чадах юм бол бид нар дараагийн цонх нэгдэх учраас тэг зөвхөн ганцхан хожих ч юм уу сайн үр дүн авах тийм зорилготой юм да. Один игру осталось, как финал. У меня все нормально, хорошо чувствую. Иншаллах выиграем. Настроение хорошо, настрой тоже хорошо. Дай бог завтра выиграем. Цел надо выиграть надо. Яг тоглогч байсан, тоглодог, чухал тоглолтын өмнө одоо тоглогч хүнд ямар жоохон дарамттай байлх те. Яг нэг тиймэрхүү догтлолтой, жоохон дарамттай тийм мэдрэмж төрж байна. Ер нь бол тэгээд их хав тоглогчдын тоглогч нар одоо бол итгэж байгаа. Тийм. Ер нь тоглогчтой өнөөдрийн тоглолт нь маш сайн тоглоо хожно гэсэн итгэл бас нэлээд. Before last match, I feel confident that we can play. I think we can stay in the league, play better, because in the last match we see that we have attitude, character that we can win, and I hope we will win. Тэгээ сүүлийн тоглолт нэр ерөөсөө хожлолын төлөө тоглоно. Тэгээд бүр эцсийн боломж нь тэгэл тэнцэл гэдэг байна. Гэхдээ ямарсан талбай дээр бол шинжилэл гарах хэрэгтэй. For the next match, I feeling the team is ready, strong, very good week training, and we go do we best to win and to be happy after the game with 3 points. За сүүлийн тоглолтын өмнө болохоор ер нь бол их чухал тоглолт байгаа. Доор явж байгаа багаас 3 он зөрүүтэй. Тэгээд хэрвээ бид нар дээдлэгтэй үлдэх боломжийг хадгалж үлдээ гэвэл энэ тоглолтод зайшгүй хожие гэж бодож байна. Ер нь бол өнгөрсөн тоглолттой адилхан бүх тамирчид маань хичээгээд сайн тоглох юм бол бид нэр хожих хаа.